хаан байцгаана та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Хэмрайзын зохион байгуулагч хангав байна. Та бүхэнд нэгэн сүрпризийг дуулгахад та таана. Энэ бол хэмр аялагч нарын дундах шин жилийн цэнгүүн үйлчлэг юм аа. Бид бүхэн 2018 оны 5 дугаар сараас эхлээд аялал зохион байгуулаад 300 гаруй хүмүүст үйлчлээд байна. Аялсан хүмүүс дундаас мэн шин жил зохион байгуулач гэсэн хүсэлтийн дагуу бид бүхэн хэмр аялаар аялсан хүмүүс зориулсан шин жилийн баярын цэнгүүнийг зохион байгуулахад бэлэн болоод байна. Манай шин жилийн арга хэмжээнд маш олон сүрприз, за тэгээд Монгол DJ, хөтлөгч, за тэгээд Монгол дуу, амт тоол, азын суглаа гих мэт маш олон хөтөлбөрүүд таныг хүлээж байна. Ингээд шин жилийн цэнгүүн Сөүл, Түндэ мөн Армада зочд буудлын Б1 давхарт 2018 оны 12 дугаар сарын 19-ны өдөр 14 цаг 30 минутанд эхлэх болно. Та бүхний шин жилийн үйлчлэгтэй өрж байна. За тэр явахгүй зүгээр яри. Манайха нөгөө гоё палаж малаажаа өмсөд, гоё дөөпл мөплөө өмсөд, тэгээ нөгөө гоё гонж залуушд нь гоё гонж монжоо өмсөд аа. Цангаа мангаагаа зүгээд гоё. Өндөртөө ус бацаадсаа тэгээ гоё гээл билээ тэг өрөөдрээ. Хэдүүлээ тав. За, явцгаая.